Засгийн газрын 2010 оны 7-р сарын 20-ны өдрийн 195-р тогтоолоор Монгол Улсын Хөгжлийн банкыг байгуулахаар шийдвэрлэж, улсын хурлаас 2011 оны 2-р сарын 10-ны өдөр Монгол Улсын Хөгжлийн банкны тухай бие даасан хуулийг баталснаар 2011 оны 5-р сарын 12-ны өдөр албан ёсоор нээлт хийж үйл ажиллагаа эхлүүлсэн. Хөгжлийн банк нь олон улсын зах зээлээс гадаад валютаар хөрөнгө татан төвлөрүүлж, түүнийг үндэсний стратегийн ач холбогдол бүхий эдийн засгийн өсөлтийг дэмжих томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх замаар макро эдийн засгийг бодитоор дэмжих зорилготой төрийн эмчийн цорын ганц бодлогын банк юм аа. Хөгжлийн банкны өнгөрсөн 11 жилийн түүхийг 2011 оны хөгжлийн банкны тухай хуулийн үйлчлэлийн үе, 2017 оны хөгжлийн банкны тухай хуулийн шинжилсэн найруулгын үйлчлэл үе гэсэн хоёр үндсэн хэсэгт хуваана. Учир нь энэ хоёр хуулиар банкны засаглал санхүүжилтийн шийдвэр гаргалт хяналтын тогтолцоо хоёр өөр байдлаар тодорхойлогдсон байдаг. Хөгжлийн банк нь үйл ажиллагаа явуулж икснээс хойш буюу 2011-22 оны хооронд нийт 3.5 тэрбум ам доллартай тэнцэх хэмжээний урт хугацаат их үйлсвэрийг олон улсын зах зээлээс татан төвлөрүүлснээс 1.5 тэрбум ам доллар нь засгийн газрын буюу Чингис бондын их үйлсвэр үлдсэн 2 тэрбум ам долларын их үйлсвэрийг Хөгжлийн банк өөрөө татан төвлөрүүлсэн байна. Олон улсын зах зээлээс татан төвлөрүүлсэн уг 3.5 тэрбум ам долларын их үйлсвэрийн 3 тэрбум ам долларыг төсөл хөтөлбөр санхүүжүүлэхэд зарцуулсан бол 0.5 тэрбум доллараар өрийн удирдлага буюу их үйлсвэрийн дахин санхүүжилт хийжээ. Хөгжлийн банк нь дээрх татан төвлөрүүлсэн гадаад их үйлсвэр болон өөр өрөнгийг ашиглан нийт 3.5 тэрбум доллартай тэнцэх хэмжээний санхүүжилт олгосон бөгөөд үүнээс 1.4 тэрбум доллар буюу 40.8% төслийн орлогоос эргэн төлөвлөгдөх нөхцөлтөй шууд санхүүжилтээр 0.5 тэрбум доллар буюу 15.1% дамжуулан санхүүжилтийн хэлбрээр үлдсэн 1.5 тэрбум доллар буюу 44% улсын төсвийн шинжтэй буюу өндөр хүүтэй валютын их үйлсвэрээр санхүүжүүлж болохгүй төслүүдэд олгосон үндсэн 3 хэлбрээр төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлсэн байна. Үүнээс 2011-16 онд буюу анхны хуулийн хэрэгжилтийн хугацаанд нийт 2.5 тэрбум доллар буюу 70% тэнцэх хэмжээний зээл олгосон бол 17-22 онд 1 тэрбум доллар буюу 30% тэнцэх хэмжээний санхүүжилтийг олгожээ. 2011-16 оны дуусталх хугацаанд Хөгжлийн банк нь улсын хурлаас Монгол улсын хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжилтээр хангах ба санхүүжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн жагсаалтыг улсын хурал жил бүрийн хаврын чуулганаар батлна гэж хуульчилсан байдаг. Төв банкны хяналтчлалт зохицуулалтын оролцоог хангах талаар тусгаагүй санхүүгийн зохицуулалтын харьцааны шалгуур үзүүлэлтүүд сайн засаглалын зарчмуудыг үйл ажиллагаанд мөрдлөг болгож ажиллаагүй нь засаглал үйл ажиллагааны эрсдлийг бий болгож банкны санхүүгийн чадвархийг сулруулж Хөгжлийн банкнд өнөөдрийн үүсэд байгаа хүндрэл эрсдэлтэй нөхцөл байдлыг бий болгоод байна. Хөгжлийн банкнаас санхүүжүүлэх төсөл хөтөлбөрийг баталсан улсын хурлын 15-р тогтоолоор ердөө нэг удаа 2011 онд баталсан байдаг. За үүнээс хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гаргасан зөвлөмжийг үндэслэл болгон бодлогын зөвлөл нэртэй бондын зарцуулалтын шийдвэр гаргадаг бүтцийг засгийн газрын 2012 оны 12-р сарын 15-ны 179-р тогтоолоор байгуулж тэр зөвлөл нь бүх шийдвэрийг гаргадаг байжээ. Ингээд 2012-16 онуудад засгийн газар дангаараа шийдвэр гарган өөрийн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор Хөгжлийн банкны санхүүжүүлэх төсөл хөтөлбөрийг ийхүү шийдвэрлэжээ. Тодорхойлбол 2012-16 онуудад засгийн газрын нийт 120 тогтоолоор тухайн үеийн ханшаар 8.1 их 80 төгрөгтэй тэнцэх хэмжээний санхүүжилтийг Хөгжлийн банкнаас гаргуулахаар даалгаснаас 2.5 тэрбум доллар буюу тухайн үеийн ханшаар 5.4 их 80 төгрөгийн зээлийн санхүүжилтийг олгосон байна. Тус тогтоолууд нь бүтээн байгуулалт аж үйлдвэрийг дэмжих хэмээн чихэн сонсголтой сүржин нэрийн дор хөгжлийн техник эдийн засгийн үндэслэл судалгаа нь бэлэн болоогүй төсөл нэртэй хувь компаниудын нэр цохон зөвхөн энэ компанид санхүүжилтийг олго хэмээн даалгасан тогтоолууд байна. Жишээ нь шинэ бүтээн байгуулалтыг дэмжих нэртэй эрэл хязгаарлалт тавьцуулах компани байшин үйлдвэрлэх комбинат төслийг тусгайлан нэр зарж дурдаад олго санхүүжилтийн дүнгэн тогтоолдоо бичиж үүрэг болгосон байдаг. Шинэ ярмаг орон сууцны хороолол 50 сая ам долларын зээл олго гэж үүрэгцэн тогтоолч байна. Мөн төмрийн үйлдвэрийг дэмжих нэрийн дор Монла хязгаарлалт тавьцуулах компани Бэрэн Групт зээл олгохыг шууд Хөгжлийн банкнд даалгасан байдаг. Монгол улсын засгийн газрын шийдвэр нь тухайлан нэр бүхий компаниудад л зээл олго гэж Хөгжлийн банкнд үүрэг өгөх байдлаар гарсан шударга арчлал
сан ёсны зарчимд нийцэхгүй төр нь өөрө хэн нэгэнд ил давуу байдал бий болгосон бидний сургамж авч хизээж дахин давтаж болохгүй алдаа юм аа. Нэг үгээр хэлэх юм бол хөгжлийн багнаас олгож байсан санхүүжилтүүд нь Монгол улсад хэрэгцээтэй хэсэг урт хугацаанд эдийн засгийн өрөөгөөчтөө байх хэсгээс үл хамааран тухайн үеийн улсын хурлын гишүүд сайд дарга нар тэдгээрийн хамаарал бүхий этгээдүүдийн төсөлбөрүүдийг санхүүжүүлэх явдал байсан гэж үзэж болохоор байна. Мөн өнөөдөр балг нь үгээр дуусаагүй байна. Эдгээр нэр цохолон засгийн газрын доктодор санхүүжилт авсан төслүүдээс өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа нь эхлээгүй улмаар зээлэн чанаргүй болж хөгжлийн банкны чанаргүй зээлийн багцын 74% эзэлж байна. Валютаар авсан зээлийг буцаагаад валютаар төлнө. Гэтэл их чанаргүй зээлээс валют битгийл төргөөч зээл төлөгдөхгүй чанаргүйдэхэд хүрч байна. Бид улсын валютын нөөцийг шавхан байж гадаад талдах үүргээ биелүүлэхээр Монгол улсын хөгжлийн банк засгийн газар бүхэл арга чарга ашиглан ажиллаж байна. Мөн түүнчлэн төслийн нэгжийг санхүүжүүлэхийг үүрэг болгосон тогтоолууд байна. Хүү тооцогдох валютаар буцаан төлөх үүрэгтэй зээлийн хөрөнгүүдийг ажилтнуудын цалин, машин, тэрэг, хэрэгтэй эрэгүүд зөвлөх үйлчлэг гихмит зүйл зарцуулаад үр дүнд нь бэлэн болж хөдөлсөн төсөлч үгүй, эргэн төлөлч үгүй, хариуцах эзэнч үгүй хөгжлийн банкнд чанаргүй зээл болсоор байна. Жишээ нь эгийн голын усан цахилгаан станц байгуулах төслийн нэгжийн зардал, сайн шандын аж үйлдвэрийн парк байгуулах төслийн нэгжийн зардлыг хөгжлийн банкаар санхүүжүүлсэн. Мөнгө нь олгогдсон ч төсөл нь хэрэгжээгүй. Нүдэн дарагдаж гарт баригдах үр дүн байхгүй зөвхөн өрөл үлдсэн. Эдгээр дурдсан асуудлууд зөвхөн төслийн орлогоос эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр шууд хэлбрээр олгосон зээлүүд боловч одоо хүртэл ямар их үсээр төлөгдөх нь огт тодорхойгүй чанаргүй зээлүүд болжээ. Харин улсын төсөөс эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр буюу улсын төсөв өөрөө хийх ёстой байсан төслүүдэд нийт 1.5 ам доллар тухайн үеийн аншаар 2.5 их 80 төгрөгийн зээлийг засгийн тогтоолоор хөгжлийн банк санхүүжүүлсэн байдаг. Эдгээр төслүүдийг автоцам, төмөр зам, инженерийн дэтгүүд, гудамж төслийн нэрийн дор олгосон санхүүжилтүүд дийлэн хэсгийг нь эзэлдэг. Гэвч тус ажлуудын тендерийн сонгон шалгуулалт болон олгосон санхүүжилтийн зарцуулалтын хяналтыг хариуцсан яамдууд нь өөрсдөө хэрэгжүүлдэг байсан. Хөгжлийн банк өг гүснийг нь л өгдөг үүрэгтэй байж зарим ажлуудын нийт үртэг батлагдсны анхны төсөв дүртгөөс огцом нэмэгдэж нэмэгдсэн дүнгээр нэхэмжлэл бичин хөгжлийн банкнд эрэлдэг байжээ. Ямар үндслээр яагаад санхүүжилтийн дүнгээ өсгөж байгааг тухайн үеийн яамдууд дотроо шийддэг байсан ба зарцуултад хийх хяналт шалгалт маш сул байжээ. Энд маш ноцтой нэг зүйл байна. Тендерийн тухай хуульд хөгжлийн банктай холбогдсон үйл ажиллагаанд тендерийн тухай хууль үйлчлэхгүй гэсэн заалт оруулж байгаад энэ бүх зарцуултууд ямарч тендергүйгээр яамдууд нь шийдэд санхүүжилтийг нь хөгжлийн банк хийж байжээ. 2016 оны эцэст хөгжлийн банкнаас олгосон нийт зээлийн үйлдэгт 6 их 80 төгрөгт хүрч өссөн ба үүний 50-с дээш хувийг буюу тухайн үеийн аншаар 3.1 их 80 төгрөгийн багц улсын төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр олгогдсон байсан нь тус банкыг байгуулсан үндсэн зорилтоос нь хазаалгаж төсвийн шинжтэй үйл ажиллагааг хэрэгжүүлэгч байгуулах болгон хуурчээ. Улмаар улсын хурлын 2016 оны 81-р тогтоол, засгийн газрын 2016 оны 219-р тогтоол, засгийн газрын 2017 оны 53-р тогтоолыг тус тус хэрэгжүүлэх ажлын хүрээнд тухай бүр засгийн газрын тогтоолын хүрээнд зээлийн эргэн төлөлтийг улсын төсвөөс эргэн төлөх гэрээний үр хүлээсэн 348 төсөл арга хэмжээний 3.1 их 80 төгрөгтэй тэнцэх хэмжээний зээлийн багцыг улсын төсөвт шилжүүлэх арга хэмжээг авчээ. За үүний дараа 2017 оны 4-р сараас Монгол улсын хөгжлийн банкны тухай хуулийн шинжилсэн найрлага 30 төгөлдөр мөрөгдөж эхэлсэн. Хөгжлийн банкны засаглалыг сайжруулах хараат бус бие даасан байдлыг нэмэгдүүлэх үндсэн үйл ажиллагааны чиглэлийг өргөжүүлэх зорилгоор улсын хурлаас Монгол улсын хөгжлийн банкны тухай хуулийн шинжилсэн найрлагыг 2017 оны 2-р сард баталсан бөгөөд энэхүү хуулийн шинжилсэн найрлагаар банкны зээл болох үйл ажиллагаанд улсын хурл засгийн газраас шууд оролцохыг зогсоосон. Тодорхойлбол хөгжлийн банк мэрэгжлийн байгууллагын хувьд улсын хурл засгийн газраас хамаарлыгээр бие даан шийдвэр гаргаж гаргасан шийдвэрийн хариуцлагыг тус банкны эрх бүхий албан тушаалтан хүлээдэг механизмыг бүрдүүлэх зорилгоор Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал дунд хугацааны хөгжлийн бодлогод нийцсэн хуульд заасан шаардлагыг хангасан төсөл хөтөлбөрийг хөгжлийн банк санхүүжүүлэх
бие даасан шийдвэрийг гаргадаг байдлаар хуульчилсан. За, хяналтын тогтолцоог сайжруулах хүрээнд Монгол банкнаас санхүүгийн зохистой харьцааны шалгуур үзүүлэлтүүдийг тогтоож, актив ангилах эрсдлийн сан байгуулах тухай журмыг сангийн сайд болон Монгол банкны ерөнхийлөгчийн хамтарсан тушаалаар баталж Монгол банк тус банкны үйл ажиллагаанд хяналт тавьж эхэлсэн. За энэ цагаас хойш өнөөдрийн хүртэл дахиж улсын төсвөөс эргэн төлөгдөг нөхцөлтөө зээлийн хөгжлийн банк санхүүжүүлээгүй ба Монгол банкнаас жил бүр хяналт шалгалт хийж засгийн газраас 2 жилд 1 удаа хяналт шалгалт хийж байжээ. Олон улсын санхүүгийн зах зээлээс төр ард иргэдийнхээ нэрийн өмнөөс их хэмжээний мөнгөн хөрөнгийг татан төвлөрүүлж авсан зээлээ гадаад валютаар ашигласан цаг хорн мөч бүрдээ хүү тооцоолон тогтоосон хугацаанд буцаан төлөх гэрээний хатуу үүрэг хүлээдэг мэрэгжлийн байгууллагын хувьд санхүүгийн сахилгад хариуцлага онцгой өндөр төвшөнд байх учиртай. Гэвч Монгол банкны 2021 онд хөгжлийн банкнд хийсэн шалгалтаар хөгжлийн банкны идэвхтэй байгаа нийт зээл буюу 3.2 их найт төгрөгийн зээл эзэлж буй чанаргүй зээл нь 1.8 их найт төгрөгт хүрч чанаргүй зээлийн хэмжээ нийт зээлийн багцын 55.3% эзэлж байгааг дүгнсэн актыг 21 оны 12 дугаар сарын 21-нд алгажуулсан байдаг. Нийт чанаргүй болсон 1.8 их найт төгрөгийн чанаргүй зээлийн 73% буюу 1.4 их найт төгрөгийн чанаргүй зээлийг 12-оос 16-нд засгийн газрын тогтоолтоогоор олгосон зээлүүд эзэлж байна. Ингэснээр хамгийн багадаа 10% болсон болон түүнээс дээш хувь байх ёстой санхүүгийн сахилга санхүүгийн байгууллагын амин чухал үзүүлэлт болох өөрийн өрнгийн хүрэлцээ тэг утга руу ойртож 1.3% төрсөн дампуурлын ирмэгт хүрснийг илтгэнэ. Хөгжлийн банк 2023 оны 10 болон 12 дугаар саруудад олон улсын хөрөнгийн зах зээл дээр 2018 онд дахин санхүүжилт хийх зорилгоор арилжаасан 500 сая ам доллар 500 сая долларын евро бонд, Японы улсын зах зээл дээр 2013 онд хаалттай арилжаасан 30 тэрбум иений самурай бондын хүүсвэр буюу өнөөдрийн ханшаар эх хонд нийт 2.6 их найт төгрөгийн эргэн төлөлт гүйцэтгэх хуваарьтай байна. Хөгжлийн банк нь олон улсын банк санхүүгийн байгууллагуудтай байгуулсан зээлийн гэрээ хүчин төгөлдөр байх хугацаанд чанаргүй зээлийн харьцаа үзүүлэлтийг 10%-аас бага өөр өрнгийн хүрэлцээний харьцаа үзүүлэлтийг 10%-аас их хэмжээнд тус тус хангын ажиллах үүргийг хүлээдэг. Гэтэл чанаргүй зээлийн харьцаа 55.3%, өөр өрнгийн хүрэлцээ 1.3%-д хүрчгсэн байна гэдэг нь банк үндсэндээ эмнэлгийн сэхэний орон дээр байгаатай ижил юм аа. Хэрвээ яаралтай арга хэмжээ авахгүй бол Хөгжлийн банкны олон улсын банк санхүүгийн байгууллагуудын өмнө гэрээгээр хүлээсэн үүргийн зөрчил үүсэж, их үсрүүд хуваарьт төлөлтийн хугацаанаас өмнө буцаан дуудагдах эрсдэл үүснэ. Ингэснээр Хөгжлийн банкны засгийн газрын баталгаатай их үсрүүрт үүргийн зөрчил илэрч, хугацаанаас өмнө буцаан дуудагдах нь засгийн газрын бусад гадаад их үсрүүд ч мөн хугацаанаас өмнө төлөвтгөр буцаан дуудагдаж, засгийн гадаад өрд шууд дарамт учруулах бодит эрсдэлтэй юм а. Иймээс зүү гарц гаргалгыг цаг алдалгүй гаргаж шийдвэрлэх ажил руу ханцуу шамлан орох хэрэгцээ үүссэн. Засгийн газрын зүгээс Хөгжлийн банкны 10 гаруй жил хөрөнгөлөгдсөн хур их өртөө тэмцэж байна. Шинэ сэргэлтийн бодлогыг тодорхойлөгдсөн хөгжлийн томоохон төслүүдийг санхүүжүүлэх чухал үүрэг гүйцэтгэх Хөгжлийн банк сүүлийн 1 жил цэвэр өр оруулах алба болон хувраад байна. Шалгаад шүүгээд алдаа оноог нь ялгаад эхлэхээр үүрээ өвдүүлсэн шоргоолт шиг бужигналдаж хувь хувьсгалын олон дарамт шахалт тулгарч байна. Тэглээгээд ухарч хурлчихгүй Хөгжлийн банкны асуудлыг заавал эцэлэн шийдвэрлэж буруу зүйг шүүн тогтоох ёстой. Гадаад талдаа энэ бүгд бид бүгдийн л үр, тиймээс ч бид үүргээ биелүүлнэ. Харин дотоод талдаа энэ их үрийг төлүүлэхин эсрэг хамтдаа тэмцэх болно. Хөгжлийн банк яагаад ийм хүнд байдал төрв? Энд яг юу болж өнгөрөв? Үүнээс нэг зүйл маш тодорхой харагдана. Хөрөгцөгөө тодорхойлолгүйгээр, тооцоол судалгаагүйгээр, юунд зарцуулахаа тодорхой болголгүйгээр их хэмжээний өр төлбөр аваад эдийн засгийн өрөөгөөжгүй дутуу төлмөгийг боловсруулсан төсөл нэртэй цаасыг гарын салаагаар урсах элс мэд санхүүжүүлсний үр дүнд өнөөдрийн хөгжлийн банкны нөхцөл байдал үүссэн юм а. Үүний горыг бид улсаараа үүрч байна. Хаанаас яаж олсон хөрөнгийг ийхүү зарцуулсныг мөн дурдах хэрэгтэй. Нэгт Хөгжлийн банк 2012 онд засгийн газрын баталгаатаагаар нээлттэй хэлбэрээр олон улсын зах зээл 5 жилийн хугацаатай 580 сая ам долларын дунд хугацааны евро бондыг гаргасан.
За энэ өрөнгийг төсөл хөтөлбөр санхүүжүүлэх зарцуулсан байдаг. Хоёрт засгийн газрын 2012 онд гаргасан 1.5 тэрбум долларын Чингис бондын хөлсөрийг санхүүгийн зөөчлөлийн гэрээ байгуулж тус гэрээний хүрээнд 269.9 сая доллар болон 2 их найт төгрөгийг 2013-аас 14 онуудад үе шаттайгаар тухайн үеийн эдийн засгийн хөгжлийн яам болон сангийн яамнаас шилжүүлж авч зарцуулсан. Ингэхдээ уг хөрөнгийг мөн л засгийн газрын үүрэг болгосноор тогтоолын дагуу төсөл хөтөлбөр санхүүжүүлэхэд зарцуулжээ. 3. 2013 онд Японы зах зээлд 10 жилийн хугацаатаа засгийн газрын баталгаатай 30 тэрбум юаны самурай бонд гаргасан үүнийг мөн л төсөл хөтөлбөрт санхүүжүүлсэн. 4. 2015 онд хаалттай хэлбэрээр 6 жилийн хугацаатаагаар дотоодын арилжааны банкуудад 233.4 тэрбум төгрөгийг АСЭМ бонд гаргасан ба Аз Европын дээд түвшний 11-р уулзалтын хүрээнд АСЭМ Вилла төгсбөр хотхон төслийг санхүүжүүлэх болон уулзалтад оролцох төлөөлөгчдийг байрлуулах зочид буудлуудад олох хөнгөлөлттэй зээлийн хөлсөрийг бүрдүүлэхэд зарцуулжээ. 5. Үүнээс гадна 2014-20 оны хооронд нийт 683.8 сая доллартай тэнцвэр хэмжээний их хөлсөрийг олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас хоёр талт болон олон талт гэрээний хүрээнд татан төвлөрүүлж зарцуулсан. За үүний дараа 2018 онд олон улсын хөрөнгийн зах зээлд 5 жилийн хугацаатаа засгийн газрын баталгаагүй 500 сая ам долларын евро бонд гаргасан ба тус бондор олон улсын валют сангийн хөтөлбөрийн хүрээнд цэвэр өрийн удирдлага хэрэгжүүлж дахин санхүүжилт хийсэн байдаг. За үүний үр дүнд нэгт засгийн газрын баталгаатай өр төлбөрийг бууруулсан, хоёрт өр төлбөрийн жинсэн дундаж хугацааг 3.8 жилээр сунгасан, за гуравт хүүгийн зардлыг бууруулж хүүхч хүүг тогтмол болгож чадсан. 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн байдлаар хөгжлийн банкны олон улсын зах зээлд арилжаасан үн цаасны үлдэгдэл нийт 2.6 их найт төгрөг байна. За үүнд 2018 онд гаргасан евро бондын 500 сая ам доллар, 2013 онд гаргасан 30 тэрбум юаны самуро бондууд байна. Нэг осондоо 2012-аас 16 онд аль хэдийн зарцуулагдаад дуусцсан зээлийн өрөнгийг эргэн дөлөхөр ажиллаж байна. 2017 оноос хойш олон улсын зах зээлд гаргасан засгийн газрын болон хөгжлийн банкны бондууд чухамдаа анх 2012 онд засгийн газрын гаргасан 1.5 тэрбум долларын Чингис бонд, хөгжлийн банкны 580 сая долларын евро бондын өрүүдийг төлөхөд зарцууллаа. Өрийг өрөөр, урд тормоогоор хойд тормоогоо нөхсөөр өдий хүрлээ. Одоо бид анхны их өрийн хөрөнгийг яаж зарцуулах, бодлого төлөвлөлтгүй хэрхэн үр ашиггүй зарцуулж өрн таран хийснээр 10 гаруй жилийн өрийн дахин санхүүжилтийн их урсгалыг бий болгох гэдгийг шүн хэлцэх цаг нь болжээ. Ном журмын дагуу бол гадаадаас 10 их найдыг зээлж авч ирсэн бол түүгээрээ санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрөөс бий болсон үр дүн 20-30 их найдын өгөөжийг улсын эдийн засагт оруулж суур дэд бүтц хүнд үйлдвэрүүдийн суур дээр солонгорсон эдийн засаг бий болон хөгжиж хувийн хөвчлийнх нь чадварчж байж сая зорлоготой хүрч энэ бондуудын их хөлсөөр бүрдсэн байх учиртай. Гэтэл бодит нөхцөл байдал дээр татан төвлөрүүлсэн их хөлсүүрийн зарцуулт үр дүнгүй өгөөжгүй бүр цаашлаа чанаргүй болж энэ нь эргээд эдийн засгийн хүндрэлтэй нөхцөлд хүргэж байгаа нь бодлого шийдвэр гаргалт менежментийн том алдаа байгааг илэрхий харуулж байна. Засгийн газрын зүгээс хөгжлийн банкны асуудлыг анхаарлын төвөөс гаргалгүй тус банкны үйл ажиллагаатай засгийн хуралдаанаар тогтмол мэдээлэл авч үүрэг чиглэл өгч ажиллаж байна. Энэ оны 1 сараас эхлэн чанаргүй зээлийг эргэн төлүүлэх үйл ажиллагааг бид эрс эрчимжүүлж асуудлыг олон нийтэд нээлттэй ил тод болгосон. Холбогдох байгууллагуудыг энэхүү асуудалд анхаарлаа хандуулж хуулийн хүрээнд төргөн шуурхай асуудлыг шийдвэрлэх чиглэлээр уриалж дэмжлэг өсөж ажилласны үр дүнд хуулиар зөвшөөрөгдсөн ажиллагааг шуурхай хийж гүйцэтгэж байна. Үнэ үр дүнд зээлийн ард байсан хэл ахуул авилг алтан тушаалын хэрэгүүд чиглэрч хэрэгүүд эрчимтэй шийдэгдэж байна. Чанаргүй зээлийг төлүүлэх ажиллагааны хүрээнд иргэний иргэн шүүхэд 2019-22 оны хооронд 680.8 тэрбум төгрөгийн 18 зээл, 2022 оны 1-р сараас хойш 691.6 тэрбум төгрөгийн 15 зээлдэгчийн нэхэмжлэлийг шүүхэд шинээр гаргасан. 2022 онд 367.5 тэрбум төгрөгийн 7 зээлийн шийдвэр эцэлэгдэн гарч өнөөдрийн байдлаар 915.1 тэрбум төгрөгийн 16 зээлдэгчтэй холбоотой хэрэг иргэний журмаар шүүхийн шатанд шийдвэрлэгдэж байна. Мөн шүүхийн шийдвэр гарсан 15 зээлээс шүүхийн шийдвэрийг албатан гүйцэтгэх ажиллагаа хийгдэж буй 10 зээл шүүхийн бус журмаар төлбөр төлрүүлэхээр ажиллаж буй 8 зээл нийт 41 зээлийг эргэн төлүүлэхээр ажиллаж байна. Эрүүгийн журмаар 32 компанийг шалгуулахаар авилгата тэмцэх газарт гомдол гаргаж хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа үргэлжилж байна.
Авдгад эмц газраас эхний байдлаар 19 зэйлийн хувь хэрэгт холбогдохын шалгах ажиллагааг багцлж хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа дуусах шатндаа орсон гэж мэдээлэл өгч байна. Хөгжлийн банкнаас төрийн өмчит хуулийн этгээдүүдэд олгосон зээлийн иргэн төлөлтийг шийдвэрлэх зорилгоор засгийн газрын 2022 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн хөгжлийн банкнаас олгосон зээлийн үр төлбөрийг барагдуулах зарим арга хэмжээний тухай 220 дугаар тогтоолд батлагдаж төрийн өмчит 9 хуулийн этгээдэд холбогдох 567.5 дэрэм төгрөгийн активийн иргэн төлөлтийг шийдвэрлэх арга замуудыг тодорхойлж тогтоолыг хэрэгжүүлж ажиллахыг холбогдох этгээдүүдэд даалгасаа. Тогтоолын хэрэгжилтийн хүрээнд Мяд хувьцаат компани 14.9 дэрэм төгрөгийн төлснөөр зээл бүрэн төлөгдөж хаагдлаа. Мөн Эрдэнэс Монгол Хязгаарлалт Тавилга компани 22 оны 9 дугаар сарын 29-ний өдөр 117 дэрэм төгрөгийг Носк Тоскийн зээлийн төлбөрөөс 10.1 дэрэм төгрөг төлөгдөөд байна. За мөн QSC компаниас 210 дэрэм төгрөгийг бэлнээр төлсөө. Тэрх арга хэмжээнүүдийн үр дүнд Хөгжлийн банкнд 2022 оны 1-р сарын 20-ний өдрөөс 10-р сарын 25-ний өдрийн хүртэлх хугацаанд нийт 777 тэрэм төгрөгийн зээлийн иргэн төлөлтийг хийлээ. Үүнээс 689.1 тэрэм төгрөг бэлэн мөнгөөр төлөгдөж 87.9 тэрэм төгрөг нь өмчлөх бус хөрөнгөөр иргэн төлөгдлөө. 365 тэрэм төгрөгийн бүхий нийт 14 зээл бүрэн төлөгдөж хаагдлаа. Хөгжлийн банкны өөр өрөнгийн хүрэлцээ 1.3%-аас 16% хүрч зохистой харьцааны хэмжээнд хүрлээ. Хөгжлийн банкны 22 оны зээлийн иргэн төлөлтийг төрийн сангийн тусгай дансанд төвлөрүүлсэн ба тус хөрөнгөөр хойтон төлөгдөх самурай бондын иргэн төлөх мөнгөн хөрөнгийг бүрдүүлж чадлаа. Олон улсын эдийн засгийн нөхцөл байдал хүнд игзэгтэй. Ковидын дараах эдийн засаг сэхээ авч амжаагүй байтал улс орнуудын сөргөлдөөн бий болж дэлхийн эдийн засгийн тэр аяараа хүндрэлтэй байгаа ч бодитоор тулан ирсэн хөгжлийн банкны эрсдлийг бид сөрөн зогсож талыг цурамд оруулаад байгаа ч хөгжлийн банк яагаад ийм байдалд хүрв гэдгийг заавал шүүн тунгааж тос усыг ялган алтан оног дэнсэлснээр цаашдын ирээдүрөө бид алхах учиртай. Бондын иргэн төлөлтийн талаар авах арга хэмжээний төлөвлөгөө боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан. Энэ хүрээнд 500 сая ам долларын евро бондоос хөгжлийн банкнд оны эцэс хүртэл төлөгдөх зээлийн иргэн төлөлтөөр хэсэгчлэн худалдан авах ажиллагааг хийхээр ажиллаж байна. Бондуудыг хугацаанаас өмнө иргэн төлөх саналыг хөрөнгө оруулагчдын тавьснаар бидний хүлээсэн үүргээ биелүүлэх хариуцлага бүрэн ухамсарлаж байгаа. Мөн бондын төлбөрөө төлөх чадвартай найдвартай түнш гэдгийг бид илэрхийлсээр байна. Хөгжлийн банкны активийн чанар, зээлчих зэрэглэл, тогтоо гаргалцлуудад өөрчлөлт орсонтой холбоотойгоор 22 оны 1-2 дугаар үлрэлүүдэд S&P Moody's Fitch агентлагуудаас ээжид бус үнэлгээ хийсэн ба удаа дараагийн хилцүүлгийн үр дүнд тус агентлагуудын зүгээс банкны зээлчих зэрэглэлийн үнэлгээ болон төлбөрийг хэвээр үлдээхэд шийдвэрлсэн ба хөгжлийн банкны зээлчих зэрэглэл улсын зээлчих зэрэглэлтэйгээ адил төвшөнд хадгалагдаж байна. Хөгжлийн банкны Орос улбаны улсын Венеш Эконом банктай байгуулсан гэрээний үүрэг 2019 оноос эхлэн зөрчигдсөн ба гэрээний үүргээс чөлөөлөгдөх хэлцээрийг тус банктай хийж гэрээний зөрчил үүснэр бусад их үйлсрүүд хугацаанаас өмнө буцаан дуудагдах эрсдлийг хаасан. Олон улсын өрнг оруулагч түншүүд, олон улсын зэрэглэл тогтоогч, үнэлгээний агентлагууд Монгол улсын хөгжлийн банкны асуудалд Монголын төр ямар шийдэл гаргахыг анхааралтай ажиглан сууж байна. Хөгжлийн банкны хувьцаа эзэмшигчний хувьд Монгол улсын засгийн газар хөгжлийн банкыг бүрэн дэмжиж ажиллаж байгаагаа илэрхийлж байна. Бид оны эцэст нийт иргэн төлөлтийг 1:80 төгрөгт хүргэхийг зорин ажиллаж байна. Ингэснээр оны эхэнд 1.3% байсан банкны өөр өрнгийн үзүүлэлт 20% хүрэх боломж бүрдэнэ. Ингэснээр хөгжлийн банкыг санхүүгийн үзүүлэлтүүдийн хувьд дампуурах эрсдлээс бүрэн гарч хэвийн үйл ажиллагаатай болж банк бие даан ирэх оны өрийн удирдлага хэрэгжүүлэх чадамжтай болж цаашид хөгжлийн банкны Монгол улсын хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх цаашлбал шин сэргэлтийн бодлогыг стратегийн ач холбогдох бүхий томоохон төс төлбөрүүдийг санхүүжилтээр хангах үндсэн чигүүргээ гүйцэтгэх боломжийг бүрдүүлнэ гэж бид зорин ажиллаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.